1991 онд анх гадаад явдлын яам худалдаа ажилтнуудын яам болон Монгол улсын их сургуул хамтран тухайн үеийн Монголын нийгэмд үүссэн хэрэгцээ шаардлагыг харгалзан үзэж олон улсын харилцааны мэрэгжлийг бэлтгэх хэрэгтэй гэж шийдэл гаргасан байна. За ингэсний үр дүнд өнөөгийн Монгол улсын их сургуулийн олон улсын харилцаа нийтийн удирдлагын сургуулийг байгуулсан байна. За энэ 30 жилийн ойгоор бид ер нь цаашдаа за Монгол улсын их сургуулийн судалгааны их сургууль болох стратеги төлөвлөгөөнд нийцүүлж ямар ажлуудыг хийх ёстой вэ гэдгийг хамт олноро ярилцаад ингээд маш олон академик судалгааны юм ажлуудыг зохион байгуулж байна. За өнөөдөр маргааш хоёр манай одоо Монгол улсын сургууль дээр за дэлхийн одоо олон улсын харилцааны шин чиг хандлага ба Монгол улс гэсэн сэдвийн дор олон улсын эрдэмчилгээний хурал зохион байгуулагдаж байна. Мөн энэ жил манай олон улсын харилцааны сургууль үүсэн 30 жилийн ойгоос гадна бас манай сургуульд нийтийн удирдлагын ийм хөтөлбөр байдаг. За энэ нийтийн удирдлагын одоо тэнхмийн маань бас 10 жилийн ой тохиож байгаа. Юу нэлээд өргөн хэмжээний арга хэмжээ болж байна. Тэгээд тус сургуулийн хувьд өнгөрсөн 30 жилийн хугацаанд олон улсын харилцаа, гадаад албаны ажилтан, олон улс судлалын мэрэгчлэнүүд мөн олон улсын ирэх зүй, эдийн засаг зэрэг олон салбараар мэрэгчлэнүүдийг бэлтгэж эхэлсэн байна. Өнөөдөр манай сургуулийн өөрөөр хэлбэл Монгол улсын их сургуулийн олон улсын харилцаа нийтийн удирдлагын сургууль маань одоо 30 жилийн ойгоо хийж байгаа. За тэгээд энэ ой зориулаад энэ олон улсын харилцааны өнөөгийн дэлхийн чиг хандлагын талаар эрдэмчилгээний хурал хийж байна. Бүс нутагт юу үсээд байна? Ковидын дараа дэлхийн ертөнцийн ямар байдал руу явж магадaltaй юм. За дэлхий дээр одоо энэ мэдээллийн дайн болж байгаа талаар бас ярьж байна. Бас энэ янз бүрийн худалдааны асуудлууд дэлхийн ертөнцийн ямар байдлаар одоо бий болох юм бэ? Үүнд Монгол улс ямар байдлаар оролцох ёстой юм бэ? Энэ дэлхийн одоо үйл явдлаас Монгол улс өөртөө ямар ашигтайгаар одоо энд оролцогч болох вэ гэдэг талаар ярьж байна. За өнөөдөр манай сургуулийн 30 жилийн ой болж байна. Манай олон улсын харилцааны сургууль тэртээ 1991 онд байгуулагдсан. За байгуулагдсан цагаас хойш бол Монгол улсад дипломат албанд дипломатуудыг бэлтгэх олон улсын харилцааны байгууллагуудад одоо мэрэгчлэлтэн бэлтгэх ийм одоо томоохон үүрэг хүлээгээд явж байна. За манай сургууль бол 30 жилийн өмнө байгуулагдтаа ерөөсөө ямар ч одоо үндэс суурь байгаагүй хилний тэнхмүүд дээр одоо байгуулагдчихсан бол өнөөдөр бид нэр одоо гадаад харилцааны яамны 40% нь манай сургуулийн төгсөгчд байна. Мөн энэ жил олон улсын харилцааны сургууль үүсэн байгуулагдсны 30 жилийн ой тэ зэрэгцэн нийтийн удирдлагын тэнхэн байгуулагдсны 10 жилийн ой тохиож байгаамаа.